Энэ өдрийн мэнд хүргэе эрхэм үзэгчдээ, Shop Mongolia сувгийн энэ удаагийн нэвтрүүлэг дөрөвдүгээр хорооллын Коника төв дотор байрлах Маса Өсчөнгөө сайхны салоноос үзэгч та бүхэнд хүрч байна. Үзэгч та бүхэн өөрсдийнхөө өнгө төрхийг өөрчилж, за чадварлаг үсч дээр үсээ засуулахыг хүсвэл Маса салоныг зорж ирээрэй. Энэ удаагийн нэвтрүүлгээр үс сайхан бол зүс сайхан гэдэг. Тэгэхээр наснаасаа эрт бууралцсан болон буурал үстэй хүмүүс маань Shop Mongolia-д анхаарлаа хандуулаарай. Бид та бүхэндээ Японы номер 1 бүтээгдэхүүн 100% байгалийн органик гаралтай үсний будгийг санал болгож байна. Үсний будагныхаа өнгийг зөв сонгох нь нүүрийг зөв хэлбэртэй харагдуулаад зогсохгүй, таны нүүрний арьсны өнгөтэй шууд хамааралтай байдаг. Энэ нь таны нүүрийг сэргээж, нүдийг тань илүү хурц болгож, гаднах өнгө төрхөнд чинь үзэмж нэмэх болно. Наснаасаа эрт бууралцсан болон буурал үстэй хүмүүс цагаан үсэндээ санаа зовж байгаа бол хүн бүхэн анхаарлаа хандуулна. Бид та бүхэндээ Япон улсад үйлдвэрлэгдсэн чанар стандартаар тэргүүлэгч үсний будгийг санал болгож байна. Хүний үс нь голдоо нүхтэй, дотроо меланин гэдэг будгийн пигмент агуулсан хоолой байдаг байна. Залуу хүний үсний голын энэ нүхэнд нь үсэнд өнгө өгдөг шингэн байдаг. Нас ахихад тэрхүү шингэн нь алга болдог бөгөөд шингэн алга болоход будгийн эсүүд барьцгүй болдгоос зөвхөн хий үлдэнэ. Ингээд үс өнгөгүй болж жинхэнэ өөрийн өнгө буюу цагаан өнгөтэй болдог байна. Хүмүүс эрт бууралтгаас эмээдэг. Ялангуяа эмэгтэйчүүд. Учир нь үс цайхыг хөгшрөлтийн шинж тэмдгийн нэг илрэл гэж үздэг байна. 20-оос 30 настай ч хэсэгхэн газараа бууралцсан хүн байдаг. 20-оос 25 наснд цагаан үс ургаж эхэлбэл энэ нь удамшлын буурал. 30 наснаас ганц нэг цагаан үс үзэгдэх нь хэвийн үзэгдэл. Жамаараа бол 40 наснаас хүний ус бууралтаж эхэлдэг. Хүний толгойд цагаан үс алгуурхан 5-аас 6 жилийн зайтай ургадаг тул бууралтах үйл явц ч гэсэн удаан үргэлжилдэг байна. Зах зээл дээр худалдаалагдаж байгаа маш олон янзын үсний будагнаас энэхүү бүтээгдэхүүн маань юугаараа илүү онцлог давуу талтай вэ? Гэрийн нөхцөлд будахад хялбар. Мөн арьс болон хуйханд наалдахгүй, цэвэр 100% ургамлын гаралтай, элдэв химийн хурц өнөргүйгээс гадна тогтоц маш сайтай. Мөн түнчлэн жирэмсэн болон хөхүүл хүн хэрэглэж болно. Ямар ч хор нөлөө байхгүй. 21 хоногт нэг удаа будна, үс хатууралд, үс гэмтээхгүй. Будсан байгаа тохиолдолд хиймэл хар боронктой харагдахгүй, яг өөрийнх нь усны өнгө шиг натурал харагдуулдаг гэх мэт маш олон давуу талтай. За, би оюутан байх үеэс эхлээд жаахан бууралтаж эхэлсэн л дээ. Тэгээд ер нь 2000 оноос хойш одоо үсээ будаж эхэллээ. Тэгээ 2000 оноос өмнө бол манай монголчууд бол эрэгтэйчүүд нь үсээ будах нь битгий хэл, эмэгтэйчүүд нь тэр бол үсээ буддаггүй байсан. Эхний үедээ бол одоо гартаа харсан ямар ч хамаагүй будгийг авч хэрэглэж байсан. За, 2005 оноос хойш бол бас одоо үсний энэ ферийн будгуудыг хэрэглэдэг болсон. Гэтэл ч хоёр ч удаа одоо жаахан аллерги өгсөн. Тэгээ эндээсээ үндэслээд бид ер нь ургамлын гаралтай ийм будаг байвал хэрэглэн зүйтэй юм гэсэн ойлголттой байсан. За, 2010 оноос эхлээд энэ Берлин салоны энэ Lond PA гэдэг будаг орж ирсэн, ургамлын гаралтай. Тэгээ энэ будгийг бол үндсэндээ 5 жил хэрэглэж байна. Энэ ургамлын гаралтай будгийг хэрэглэхэд бол ямар ч үнэр тонор байхгүй, будахад их зөөлөн, тэгээ ямар ч аллерги өгдөггүй. За, эрүүл мэнд ч гэсэн их чухал ач холбогдолтой байдаг юм байна лээ. Тэгээ одоо сүүлийн үед бол манай монголчуудад одоо энэ ус бууралтах асуудал бол их тархалтай байх шиг байна. За, залуучууд, хөгшчүүд, эрэгтэй, эмэгтэйчүүд одоо үсээ буддаг болсон. Тэгэхээр эндээс би юу гэж хэлэх гэж байна гэхээр зэрэг ер нь үсээ байнга буддаг болчих юм бол энэ ургамлын гаралтай, дэлхийн стандарт шаардлага хангасан Японоос оруулж ирж байгаа энэ Lambda PA гэдэг будгийг хэрэглэж байвал буруугүй юм шүү гэж хэлэх байна. Ингээд үзэгч та бүхэндээ хэрэглэх загварыг танилцуулъя. Үсээ сайтар угаагаад 70% орчим хатаана. Будгаад 4 хуваасны 1 харьцаагаар 40 градусын халуун бүлээн усаар зуурна. Жишээлбэл, богино үсэнд 20-оос 30 грамм, дунд үсэнд 30-аас 50 грамм, урт үсэнд 50-аас 70 грамм, уг будахад 10-аас 15 грамм. Будгаа өнгө гартал сайтар хутгаад үсээ будаад хүнсний скотчоор ороогоод бэгнэнэ. Мөн уутан малгай өмсөж болно. Ингээд 15 минут байлгасны дараа уутаа аваад хатсан байвал чиглэн самнаад 10-аас 15 минутны дараа усаар зайлна. Ингээд буурал ус таныг зовоохгүй боллоо. Манай залуучууд, бүсгүүчүүд маань гоё натурал хар бурангийн будаг хайж байгаа бол бидний танд санал болгож байгаа үсний будгийг сонголтоо болгоорой. Японы номер 1 бүтээгдэхүүн үсний будаг захиалах утас 7025 25. Чанарыг эрхэмлэн ажилладаг Shop Mongolia суваг үзэгч та бүхэндээ эрүүл 100% органик бүтээгдэхүүнүүдийг түгээхийг зорьдог. Тэгвэл үзэгч та бүхэнд одоо дараагийнхаа органик бүтээгдэхүүнийг танилцууллаа. Үзэгч та бүхэн энэхүү бүтээгдэхүүнийг Shop Mongolia-гийн утас болох 7020 20 20 залан үнэгүй хүргүүлэх боломжтой юм шүү.